Монголын залуучуудын холбоо 24 дэх жилдээ Монгол улсын их хурлын дарга нэвэлдор Эврика эрдэмтэн шинжилгээний их хурлыг зохион байгуулах гэж байна. Шинжлэх ухаанчаар бүтээл уриатай Монголын хамгийн өндөр шагналтай Эврика 2018 эрдэмтэн шинжилгээний их хурлд оюутан, залуу багш, судлаачид эрдэмтэд та бүхний оролцоог урьж байна. 1-р үшад 9-р сарын 15-наас 10-р сарын 15, 2-р үшад 10-р сарын 25-26, 3-р үшад 11-р сарын 7-ны өдөр Монгол улсын төрийн ордонд тус тус зохион байгуулагдана. Дэлгэрэнгүй мэдээллийг www.myf.cmn 88 тэг 1 26 80 тэг 1 тэг 1 дугаарын утаснаас давлаарай.